Тэгээд аваа учир төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүнээр томилогдчихж байгаа явдлыг бол дэмжиж байгаа маа. Учир юунд байна вэ гэхээр нийслэлийн шүүхэн шийдвэрлэх газрын даргаар ажиллаж байхад бит хоёр бас хамт ажиллаж байсан. Төрийн хуулийг сахиж дангаж мөрдөж бас эвсэг хамтач ийм хамт олон бүрдүүлж байгуулгаа бол нэлен одоо зохих хэмжээнд ингэж удирдах шаардлага төрийн албаны ажлын одоо шаардлагыг бол бүрэн дүүрэн хангаж ажиллаж байсан ийм туршлагатай хөн гэж ингэж дүгнж байгаа юм. Даваа очирд би бас энэ одоо шинэ албанд томилогдоод анхаарах ёстой асуудлын талаар нэг хоёр хоон зүйлийг хэлье гэж бодож байна. Төрийн албаны тухай хууль бол өнөөдөр үндсэндээ хэрэгжих юм бол болсон. Төрийн албан хаагч гэдэг бол улс төрийн ямар нэгэн одоо сонголт сонгуулийн үр дүнгээр өөрчилж хөдөлж байдаг ийм алба биш. Тогтвортой мэрэгссэн ийм одоо алба байж ажиллах хууль эрх зүйн орчинтой. Тэгээ энэ хууль эрх зүйн орчин маань бол өнөөдөр төдийлөн одоо хэрэгжихгүй, биелэхгүй байгаа гэдгийг бол энэ Монголын ард түмэн одоо бүгдээрээ мэдж байгаа. Ганцхан жишээ дурдхад зүгээр төрийн захиргааны жинхэнэ албан хаагчийн 13 дугаар зэрэглэлийн ангилд бол маш цөөхөн хүн байдаг. 11 яамны төрийн нарийн бичгийн дарга. За засгийн газрын агентлагийн одоо удирдлагууд ингээд энэ одоо зэрэг дэвд бол хамрагдаж явж байгаа. Тэгээд өнөөдөр сүүлийн 3-4 сарын дотор бол 11 яамны төрийн нарийн бичгийн дарга 45 засгийн газрын агентлагийн даргаар ажиллаж байсан хүмүүс үндсэндээ бүгдээрээ халагдсан байгаа. Би энэ одоо 50 гарын 60 шахам хүнийг бол бүгдээрээ төрийн ажил албыг одоо хийж чадахгүй хариуцлага алдаад ингэж халагдсан гэж бол бодохгүй байна. Энэ хүмүүсүүд бол зохих хэмжээнд бол ажиллаа хийж байсан хүмүүсүүд, магадгүй түүний дотор шаардлага хангахгүй хэсэг бүлэг хүмүүсүүд байсан байхыг бол үгүйсэхгүй. Тэгвэл хариуцлага тооцож ажилд нь одоо чадах тэнцэх хүнийг бол тавих ёстой. Тэрийг бол зөвшөөрч байгаа. Тэгвэл ингэж одоо хоморголж байгаа явдлыг бол төрийн албаны зөвлөл үнэн бодиттой дүгнэлтийн бол цаашд нь гаргаж энэ томилдог чөлөөлдөг байгууллагуудад нь бол дүгнэлтийн өмнүүдийг нь бол өгч явах хэрэгтэй. Ямар ч хуулийн зүйл заалтанд байхгүй төр орлон гүйцэтгэгч гэдэг ийм албан тушаалтнууд Монголын төрд одоо их олон боллоо. Хэдий болтол одоо төр орлон гүйцэтгэх юм бол энэ юмнуудыг бас зэгцлэх, журамлах тал дээр та бас шинэ албандаа очиод анхаарал санаачлаг гаргаж ажиллаарай. Төрийн алба гэдэг бол энэ олон түмэнд одоо төрийн үйлчилгээ хүргэдэг ийм одоо их чухал алба. Би зөвхөн одоо удирдах бүрэлдэхүүнд нь байсан цөөхөн хэдэн хүний жишээг үл ярьж байна. А тэгээд тэрнээс доош нь ингээд газар хэлтсийн дарга мэрэгжилтэнгээд ярих юм бол маш олон одоо 10 хүний тухай ярих бол одоо болцоо бол байна. Гэхдээ тэрийг бол бас та миний одоо саяны хэлсэн зүйлийг анхаарч нэг зарчим барьж яг төрийн албаны хуулийнхаа дагуу одоо энэ шинэ албанд бас шинчил өөрчлөл гаргаж ажиллаарай гэдгийг хэлэх байна. Анхаарал тавьсанд баярлалаа.